чийсэн бүр шайд. Do you speak English? Не знаю. Ойлгосонгүй. Чингис хаан дээр очиж өгнө. Алим сүгт. Эхэдсэн Чингис хааны амар амгалан айлтгая. Гэрвээ Чингис хаан. Наад хаан монголоор ярил да. Гэврэх юм уугүй. Хата бид хоёр тустай болцох. Лашигч. Уучлаарай хаантаа. Намайг Санта гэдэг. Би бол өвлийн үгэн. Би энэ удаагийн дугаард шинэ жил тэмдэглэх санаагаар компанийнхаа 40% санал болгож байна. Бүх төсөлд өгөөж байдаг. Чиний над төслийг чинь нөгөөч нь юу? Чи надад нэг бизнес модельо тайлбарлалаа. Хүн бүхэн хуучин оноо өдөж, шинэ оноо сайн сайхан зүйл бодож, бүгдийг шинээр эхэлдэг баяр юм аа. Гацуур мод засаж, өвлийн өвгөн бэлэг өгч, амттай сайхан хоол, чихэр жимсээр ширээгээ засдаг. Ер нь бол 3 сарын дотор хөрөнгө оруулалтаа нөхнө хаана. Их олон хүн тэмдэглэдэггүй. Тийм ээ хаантаа. Хүн болгон тэмдэглэнэ. Хүсвэл таа ч гэсэн тэмдэглэж болох. Хаантаа. Би төрт улсын хатуу хүний хувьд нэг санал хэлмээр байна. Монгол улсад шинэ жилийн баяр баах. Цаашид бид тэмдэглэл зохилтой босоо. Би бас бодоол байна. Ард иргэдээс нэг санал авбал яадаг бол? За тэгвэл компанийхаа 40% амьд үлдэх нөхцөлтөөр тохирлоо гэж ойлголоо. Энэ нөхрөөр өдөр дуулж энэ удаагийн шинэ жилийг тэмдэглэл. Үүнээс гадна жил бүр шинэ жилийн баярыг тэмдэглэж байсуга. Чин чин чингис хаан сүр хүч суу бид сүр